Ард. Oh shit, надад хордлого өгчлөө, guys. Ой, шороо идсэн чи хордлогонд орчлоо хөөе. За hello guys, тэгээд хэдүүлээ. Өө, миний skin байхгүй болсон биш. За тэгээд ямар ч тач модонд ороод ирлээ. Тэгэл тосгоны хажууд бол гарч ирсэн байна. За хардаа. Oh shit, надад хордлого өгчлөө, guys. Ой, шороо идсэн чи хордлогонд орчлоо хөөе. Йоо. Йоо. За окей, тэгвэл шороо идэж бол болохгүй маань. Шороо бол хордлогонд оруулдаг юм байна. За энэ миний идэж болох юм уу? Аа, бас хордлогонд орж shit. Oh shit. Йоо, өглөө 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 аль хэдийн шууд төрөө шууд өглөө. За хэдүүлээ. За ямар ч хоолтой болсон. Obsidian. За хэрвээ там руу оръё гэвэл бараг там руу орчлоо орчлоо. За окей. Оо ёо, яг идэвч шүү дээ. За лайл энийг идэхгүй. А байж байгаараа чи Roblox тоглодог уу? За тэгвэл би чамд нэг үнэгүй Robux авах арга зааж өгье заяа. Өнөөдрийн бичлэгтээ маань Kazuka Game Store гэдэг дэлгүүр хамтран ажиллаж байгаа. Тэгээ энэ дэлгүүр нь болохоор одоо 500 Robux-ын giveaway зарлаж байгаа юм лээ. Одоо энэ дэлгэцэн дээр харагдаж байгаа энэ пэйж рүү ороод энэ доод талынх постон дээр нь зүрх дарчхад л ер нь бол giveaway-д оролцсон гэсэн үг. Тэгээ ерөнхийдөө бол яг аймар хямдхан үнээр Robux зарж байгаа. Та нар маань энэ пэйж рүү ороод лайкаа дараад үнэгүй Robux авах гэж азаа үзээрэй. За тэгээд бичлэгэнд орцгооё. Enjoy. За. За хэдүүлээ юу юм түрүүнд угаасаа ямар ч юу байсан эхлээд хэдүүлээ мод авах хэрэгтэй. Энэ стик хийж үзэх хэдүүлээ. Оо. Стик зүгээр шууд яаж л шүү дээ. Аа, бас хордлогонд ордог юм байна. Shit. Сая зүгээр байсан юм даа. Йоо, яг үхлээ үхлээ үхлээ. За хэдүүлээ юу ичихье? Pickaxe хийгээд тэгээд. За guys, pickaxe идэж болоод байна. Ой. Pickaxe идсэн чи ингээд нэг юм 5 эрдсэн 5 дөрвөлжин үүсгэчлээ. Damn. А хэдүүлээ pickaxe болчлаа шүү дээ. Хэдүүлээ stone pickaxe идэхээр яадгийг харж үзэх үү? Ялгаагүй болов уу? За чи энэ амир уу. Иш ярьчих заяа. За. Оо. Stone бүр хамаагүй томыг ухдаг юм guys. Илс. Аа за. Ер нь хордлогонд ордог юм байна. Одоо энэ чи хордлого л өхөөлгөд тий. За furnace. Хэдүүл ер нь тэгээд ойрхон байгаа бүх юмнууд идэж үзэл яваад тий. Тэгээд л furnace үзэх үү? Smelted near ores into blocks. Аа, ойр хавьд байгаа нөгөө ор үнэт юунуудыг блок болгоцсон гинэ. Тэгээд тэгвэл нэг агуу дотор орж байгаад энэ туршаа үзье заяа. Нэр cobblestone хийж болдог юм уу? Cobblestone идэхгүй үзье л хэдүүлээ. Oh shit. Гэхдээ аймар хүчтэй болдог юм шүү дээ. Хэсэг зуур strength 3 гэж байна. Энэ чинь нөгөө аймар хүчтэй болгодог. Тэгснээ ямар ч аймар удаан болдог юм байна. Ийм сөрөг талтай юм байна. Гэхдээ. За би чинь torch идэх үзье хэдүүлээ. Оо, night vision. 10 минут харанхуйд юм хардаг болчлоо guys. Харанхуйд юм харж болдог болчлоо. За furnace-ыг энэ чи идэд үзэх хэдүүлээ. Энэ чи олигтой малгай хэдүүл iron iron дээр очиод үзвэл тэрийг iron block болгочих магадлалтай болохоор хэдүүлээ iron iron очиод ухаад үзье. Чи furnace идэд үзэх үү? Тийм байна те. Шууд нь блок болчлоо guys. Тэгэхээр энэ яад юм бэ? А ойр хавьд байгаа бүх ор моруудыг бүгдийг шууд блок болгочихдог юм байна. Тэгвэл энэ чинь бүр нэлээн хэрэгтэй юм биш үү? Хэдүүлээ гэснээс сэлэм хийж үзэх юм уу? Нэрээ. Сэлэм хийж үзэх үү? За stone-ыг хийчихье. Тэгээ идээ үзэх үү? Сэлмийг нэр хийж болох юм шүү дээ. Sand идвэл хордлогонд орно, болохгүй. Хэдүүл яг та сэлмээ идчихсэн шүү дээ. Оо, strength 2 аймар хүчтэй болсон. Одоо хонь монийг бол баг ганц өгөх хэвээр одоо. Хараа. One Punch Man болчлоо шүү дээ. Одоо бүү хэн ч байсан бүхэл юм нэг л цохино ер нь бол. Бараг л нэг цохино. Зя. Энэ доор нэлээн гүнзгий агуу шиг байна. Хэдүүлээ одоо Creeper-ийн Gunpowder идэж үзэх хэрэгтэй байна. Gunpowder идэж үзэж болно. Тэгээд Emerald болно, Chest болно. Тэгээд өөр чинь тэгэл ер нь бараг болоо доо. Тэгээд тэдний эффектийг харчвал ер нь бол тэдний яаж чинь харчвал тэгээ ер нь бол цааш бараг юм үлдээг гэсэн үг. Тэгээд хэдүүлээ chest гэж үзчихье заяа. Chest-ийг яад намайг авдар болгох юм уу яад энэ тэр хэдүүлээ харж үзцгээе. Тэгээд бичлэгэн дээр like болон subscribe, бичлэгэн дээр like дараад над дээр subscribe дараарай. Яг хоо 6 сараас өмнө 100k хүрчээ гэж бас бодож байна, тийм ээ. Манайхан гой дэмжиж өгөөрэй. За, chest эдцгээе. Moment of truth. Oh shit. Шууд дээрээс ender chest төрүүлчихдэг юм байна. Энэ тэгэхдээ жоохон утгагүй юм тий. Тэгтэл яах вэ? We'll take it, we'll take it. Энийг яах вэ авчи. Oh no. За, strength хоёртой. Oh, one punch man. Oh. Oh, easy guys. Хэдүүл нь одоо iron хэрэгтэй байгаа шүү дээ. Тэгэхийн тулд iron авах маш энгийн за юу. Тэгэхээр furnace хийгээл тэрийг идээл тэнгуут ойр явж байгаа бүх iron ч iron block болол тэгэл iron болчихно. Тэгэл full iron guys. Yes, look. Одоо ингээл хэдүүлээ ингээл аймар амархан iron-тай болчихж байгаа үстэй. Гэж хэдүүлээ iron сэлэм идвэл юу болох юм бол? Strength 3 мөр өгөх юм бах та. Дөрөв өгч ин guys, одоо жинхэнээсээ ганцлах өнөө. Одоо хэдүүлээ өөр одоо creeper, тэр creeper-ыг алъя за юу. Тэр creeper-ээс юу унна? Тэгээд тэрийг идэнгүүт ер нь хоёулаа хэдүүлээ ер нь тэгээд бүгд нь үзээд мэдчих хэвээр. Сайн creeper хайч уу? Oh shit, guys. Oh shit. Үхээ наасан шүү guys. Damn. За. За, тэгээд хэдүүлгийнх нь цаана ингээд ер нь бол турч үзээгүй ийм item-д үлдэж байгаа. Эдгээр болохоор бүгд тусдаа бас идэж болоо тусдаа гоё эффект өгөх юм уу. Тэгээд намайг эдрээг ашиглаад ер нь бол Ender Dragon-ыг алж байгааг хараа үзмээр байвал хэдүүлээ имжлэг 2500 лайк хүргээрэй. Тэгээ манай энэ доор сайт танилцуулсан спонсорын юун дээр ч гэсэн ороод ер нь бол тэгээд сайн дэмжиж өгөөрэй guys. Тэгээ дараа дараа бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Peace.